Шивэдэг монголчуудын үндэсний холбоо, Монголын залуучуудын холбооны шивэд устдах салбар зөвлөлөөс хамтран зохион байгуулсан хүүхдийн шинэ жил маань өнөөдөр амжилттай явагдаж өндөрлж байна. Өнөөдрийн шинэ жилд урд жилүүдийнхээс улам олон хүүхдүүд оролцож, олон хүүхдүүд маань авьяаслаг, авьяас чадвараа найзуудаа, ах эгч нартаа төлөллөө. За мөн энэ шинэ жилийн үйл ажиллагаанд биднийг дэмжиж оролцож одоо санхүүгийн болон за бусад байдлаар ивент идэгсэн байгууллага хувь хүмүүстээ бас талархсанаа илэрхийлье. Ер нь дараа жил манай хүүхдийн шинэ жил бол улам өргөжиж улам олон хүүхдийн хүрээг хамарч явагдах нь бол энэ өнөөдрийн үйл ажиллагаанаас бол харагдаж байна. Өнөөдрийн үйл ажиллагаандаар бидний бэлдсэн бэлэг одоо жишээлбэл одоо ингээд тооцоогүйгээр одоо дуусч байна. Тэгээд одоо бид дахиж одоо бэлэг бэлдэж хийж явах жишээтэй байна. Тэгэхээр ер нь энэ 2014 онд манай шивэд улсад ажиллаж амьдарч байгаа бүх гэр бүл, бүх хүүхдүүд бүгдээрээ эрүүл тэнх сайн сайхан байх болтох вэ гэж хүсэн ёо. Та бүхэндээ шинэ оны мэнд дэвшүүлье. I'm gonna DMC, DD, rock like a beat, I mean, he not just, he don't G-O-N-G.
сайн байцгаана уу ингээд энэ өдрийн мэдээ та бүхэндээ өргөе. За Шивэд улс Стокгольм хотноо зохион байгуулж байгаа өнөөдөр хүүхдийн шинэ жилийн арга хэмжээнд Монголын залуучдын холбооны салбар зөвлөл ингээд төлөөлж оролцлоо. Энэ жилийн хувьд маш өргөн дэлгэр сайхан болж байна. Нийт 317-8 хүүхдийн хөрилцөө ирж шинэ жилдээ оролцлоо. Ингээд өглөө өнөөсөө дэлгэ авч сайхан баярлцгаалаа. За мөн энэ Шивэд улсад Монгол хэл төрөлх хэлээ сурч заалгаж байгаа юм өнгөрсөн 2011 оноос хойш үйл ажиллагаа үзмө огшин гэд хичээл зааж эхэлсэн. Тэрний өнөөдөр одоо 30 гаруй хүүхэд суралцаад мөн цэвэр бичиж сурсан маш баяртай байна. Ингээд эцэг эхчүүдийн төлөөллөс боловсрал шинжлэх ухааны яамд ингээд хүсэл тавьсан байгаа. Тэрний бас гаруй хэсэг өнөөдөр ингэж зурж өгсөн эсэг эхчүүдтэй маш их баярлалаа. Мөн үзмөн огштой энэ удаа маш их талархаж байгаагаа илэрхийлье. Үзмөн огшийн маань одоо ингээд сэтгэлээсээ хүүхдүүд маань ингээд хичээл төрлөх хэлийн зааж байгаад маш их баяртай байна. За ингээд та бүхэндээ ирж буй 2014 онд ирүүлэн хаз шаргал сайн сайхан бүхнийг хүсэн ерөөё. Баярлалаа. Намайг дамцуу үзмэ гэдэг. Би Швед улстад байгаа бүх монгол хүүхдүүдэд зориулсан монгол хэлний сургалтыг 2012-аас 2013 оны хичээлийн жил данх 20 хүүхдэд эхэлсэн бол одоогийн байдлаар 43 хүүхэд болж одоо өссөн байгаа. Тэгээд энэ хичээлийн жил бид нар хийсэн ажлаа тайлагнаж өнөөдөр ингээд хүүхэд багчуд маань шинэ жилийг хийж байна. За манай ангийн хувьд бол одоо 1-2 дугаар группээр хичээлж байгаа. 1-р группээ 20 хүүхдтэй, 2-р группээ 23 хүүхдтэй ингээд өнөөдрийн байдлаар хичээлж байгаа. За тэгээд өнөөдөр бид нар хамгийн гол нь өнөөдрийн нийгэмд бол эрүүл монгол хүүхдийг өсгөж хүмүүжүүлж боожуулах нь бол одоо эцэг их болон сургууль бүх олон нийтийн одоо зорилт болоо. Тэгээд өнөөдөр энэ Монголын боловсролын системд боловсролын шинжилт өөрчлөлтийн чанарын тогтолцоог би бас энд эцэг эхүүдэд таниулъя гэж зорьсон байгаа. Боловсролын чанарын шинжилтийн тогтолцоо нь одоо хүний төлөө тэдний дэмжин хөгжүүлэх агуулгаар хүмүүнлэг үйлчлэгээ үзүүлэхэд одоо чиглэсэн насан туршийн тасралтгүй хөгжлийг хангахад чиглэгдсэн байна. Зөв монгол хүн төлөвшүүл явцыг зөвхөн сургуулаад бус. Би хүний төлөвшил, гэр бүлийн төлөвшил, нийгмийн төлөвшлийг харилцан хамаарлын өргөн хүрээнд
хүрээнд авч үзэж байна. Иймээс сургууль нийгэм олон нийтийн оролцоонд тодгуурласан гэр бүлээ нийгмийн хөгжилд үр гүйцэтгэх хүний хөгжлийн төв болж хөгжих хүчтэй юма гэдгийг бол энэ тогтолцоог тодорхойлсон байгаа. За боловсролын бодлого нь юу юм гэхээр зан чанар хандлагыг төлөвшүүлэх, мэдлэг эзэмших, чадварыг хөгжүүлэх гэсэн гурван үндсэн суурийн тэнцвэрийг хадгалж төлөвшсөн хүнийг бий болгоход оролцож байна. Шинжлэх ухааны бодлого нь юу гэхээр зах зээлийн өнөө үед хэрэгцээ чанарын хувьсгалд одоо суурилсан удирдал байгаа. Санхүүжилтийн өөр ашигтай тогтцоог төлөвшүүлэн боловсрол шинжлэх ухааны цогт хамтын үйл ажиллагааг дэмжид чиглэгдсэн ийм гурван уриаг бий болгосон байгаа. За тэрнээс гадна эрүүл Монгол хүүхдийг хөгжүүлэхэд 2012-аас 16 оны хооронд одоо хүүхдийг хөгжүүлэх хүүхдийн нууц авьяасыг нээж илрүүлэх хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэхээр болж байгаа. Бас мөн ном хөтөлбөр. Энэ яг хэр хүүхдийг багасаа одоо их монгол хэлээр зөв цэгцтэй, зөв сайхан ярьж уншиж бичихээс гадна номыг уншах, номтой нөхөрлөх ийм хөтөлбөрийг одоо хэрэгжүүлэхээр засгийн газраас Монголын боловсролын яарнас одоо энэ хөтөлбөрийг хэрэгжүүлэхээр болсон байна. За тэгээ өнөөдрийн хувьд бол манай ангийнхан бол бүх хүүхдүүд маань хичээлийн хагас жил өнөөдөр хүүхдүүд шинжлэх баяраа тэмдэглэж байгаа та холбоотойгоор манай ангийнхан одоо эцэг эхтэй болон нийт шивэдэд байгаа хүүхдүүдэд одоо бид нэр өнөөдөр юу сурч мэдэж мэдсэн бэ гэдгээ тайлгнаж одоо энд хүүхдүүд цэвэр үчийн болон хүүхдийн билет занкетыг бол гаргасан байгаа. За ингээд сургалтын үйл ажиллагаа дэвтэртэ оролцож байгаа хүүхдүүдтэй бас мөн бид нар эцэгхийн зөвлөөс цэвэр үчигтэн үнүүлэхийг одоо цэвэр үчигтэн үнүүлэхийг бас хүүхдүүдтэй өгч байгаа. За энд хүүхдүүдийн одоо цэвэр үчигин болон хүүхдүүдийн за мөн хүүхдүүдийн хичээл ганцхан уншиж бичээд зогсохгүй бас хүүхдийн сэтгүүг хөгжүүлэх ийм үйл ажиллагааг бол сургууль хичээлдэг давхар явуулж байгаа. Хүний энэ биеийг эцэг эх төрүүлэхээс гадна ил ухааны багш төрүүлдэг гэдэг. Хүнд ер нь гурван оюун ухаан байхаас төрөлхийн оюун ухаан, олдмод оюун ухаан, гуравт хамгийн гол оюун ухаан бол одоо хүний сэтгүүг хөгжүүлэх сэтгэх оюун ухааныг бий болгох нь бол одоо хамгийн зайлшгүй хэрэгтэй юм а гэдэг үднээс энд Японы оригами хичээлийг бол бас хаяа ордог, хэдэн минутаар хичээлд ордог. Энд одоо сурагч ганц үхийн тэрэглийн хийсэн цаасан оригами үзэгсэн энд гарсан байна энэ. Наша тэн энд бас. За Монголын боловсролын шанарын өөрчлөлтийн шинжилтийн энэ үед ганц гагцхүү танхимд одоо хичээл заагаа зогсох биш, хичээл суугаа зогсох биш. Энэ үйл ажиллагааг хамтран хамт олон эцэг эхийн оролцоо одоо хамгийн чухалчилж үзэх нь зүй ёстой маа гэж манай эцэг эхийн зөвлөөс бол одоо байнгын бидний миний сургалтын үйл ажиллагаанд байнга итгэвчтэй оролцдог. Бид бас зөвхөн хичээл дээр сураад зогсохгүй, хичээлээ бос одоо бос чөлөө цагаар бид нар зугаадах эцэг их бие гэсэн тэмцээн зохион байгуулах ийм үйл ажиллагааг явуулдаг. За энэ дээр бид эцэг ихийн зөвлөс хийсэн фото зургийн тайлбарт үзэгсэлэн бас энд гаргасан байгаа. За ингээд энэ хичээлийн жилд 2012-аас 13 оны хичээлийн шинжилд амжилт бүтээл гаргасан хүүхдүүдтэй болон бидний үйл ажиллагаанд дэмжин тусалж байгаа шивэддэх элчин сайдын яам болон шивэддэх элчин сайдын яамны ажилтны төшөөг Монголын шивэддэх үндэсний холбоо, залуучуудын холбооны салбар зөвлөл, нэгэн ангийн эцэг эхийн зөвлөлийн эцэг бүх нийт эцэг эхчүүдтэй бас баярласан талархсанаа илэрхийлье. Ингээд өдөрч байгаа шинэ ондоо амжилт үтээрээр дүүрэн ирж буй шинэ оноо амжилт үтээлийг төлөвлөж сансан бүхэн сэтгэлчлэн бүтэх болтугай гэж
багш үзмээ миний яс хөсөн яриаж байна. За дэлгэн танай хүүгээ үнийг үгээ авал бэлгээр нь гардуул яа. Яс сайн болтыг маш сайн ав яссан. Мондог хүүхэд байна. Дараа жилийн үед дахин уулзсан ерөөл нэвчүүл яа. За хоёулаа сайхан дурмаа болтуул. За. Ойсо миний хүү өвгийн өмнө аваасан ирэх бидгээ гартан аваарай. Яа бана бэхүү яастал байсан маш сайн болчих. Мондог аваастал байхгүй шүү. Дараагийн үед дахин уулзсан юм яаж вэ? Өшөө сайн мондог дуудаарай. За юу миний хүү. За сайн бай. Намун дээр миний хүү өвгийн өмнө аваасан ирэх бидгээ аваарай. Намун бэлтээ бас өшөө сайхан сайн дуунд үлгэлж дараа жилийн өдөр бас дахин энэхүү сайхан тайлан дээр болсон юм өчүүл яа. Сурдал хөтөлбөрийн өндөр өнгөч үсэн юм нэг бол. За баярлалаа. За. Бидгүү миний хүү өвдийн өвгөө авсан гэж бидгээ гавара. Марда миний хүү ирдэ өвдийн үгээ аваа сайн бидгээн гэж яваа. За сонтол хүүний өндрийн төсөө юу ёо дараа жилийн өндрийн дахин үз яа хүүхэд. Бачаака миний хүү ирдэ өвдийн үгээ аваа сайн бидгээн гэж яваа. Яа баярлалаа. Дараагийн өдөр дахин үзэх юм яа дэвчээд яа. Сонгол хөтөлбөрийн өдөр хүсэн юм аа. Нин камны хөөгд юу гэнэ осан гэж бидгээ гээд яваа. За энэ тухай шинэ онд сонгол хөтөлбөрийн өдөр хүсэн юм аа. Энэ үүдээ. За баярлалаа. Энэрд миний хөөгд юу гэнэ осан бидгээ гээд яваа. Яа баярлаа. Сонгол хөтөлбөрийн өдөр хүсэн юм аа. Өгөөд өгөөд гараа барайраа. Хэрэгт сарам миний хүү ирдэ өвдийн өвгөө аваасан бэлгээн гэж яваараа. За ирж байгаа шиг одоо сурдах хөтөлбөрийн өдрөө хүсээргаарай. За баярлалаа. Эмүүжин миний хүү өвдийн өвгөө аваасан гэж бэлгээн аваарай. За эмүүжин сурдах хөтөлбөрийн өдрөө хүсээргаарай. Дараагийн өдрөөр эргэн уулзсан ерөөл төвшүүл яа. Стефан миний хүү өвдийн үгэн аваа сам бэлгээн аваарэ. Стефан. За, сурдаг хөтөлбөрийн өдрөөр эргэн уулзсан ерөөл. Гратис. Яа. Риа миний хүү өвдийн үгэн аваа сам бэлгээн гэж яваарэ. Монгол өвдийн үгэн аваа сам бэлгээн аваарэ. Сайн бүгд бидний хэлээ. Болно. Аа. Чилтийн уух нь. Аа. Чилтийн уух. Аа, очилтийн уух нь охин миний хувьд. За энэ гэр бүлийн хэсэг үү гэж бидний хэлж байна. Яа яа яа. За өөр манай уух охин маань бидгээс мөн ихсэрэг аварж авчих байна. За бай хэргий. Ирж байгаа шинэ ондон сурдал хөтөлбөрийн өндөр амжилттай аав ээлжийн ачлалтай их олон ном тусаа мундаг сайн хүүхдүүд болоорой гэж үгний өгн аав нь хүсэн бирээ хүүхдүүд хаантай дараа жилийн өдөр дахин уулзсан ерөөлийн шүний баяртай хүүхдүүдээ баяртай өшөөмдийн өгн аав нь шуудан гадраар хүчилтэй олон хүүхдүүдийн
баяр хөөрөх өдөр та. Тийм учраас одоо үеийн өнгөө явна баяр та хөтүүлээ. Хайлуулмаар хөтүүлээ. Ажлаад амьдарч сурч хүмүүжиж байгаа хүүхдүүдийн сүлд модны наадам маш сайхан болж өнгөрлөө. Айгүй олон хүүхдүүд байна. Бас сэтгэл сайхан өндөр байна. Өнөөдөр миний өнөөдөр хоёр найзынхаа хүүхдийг давуулаад өнөөдөр энэ сайхан сүлд модны наадамд хоёр найз маань хоёр хүүхд маш өндөр сэтгэлтэй байна. Бас энэхүү сайхан арга хэмжээг зохион байгуулсан монголчуудын үндэсний холбоо болон Монголын залуучуудын холбооны хамт олонныхоо цаашгийн ажил хөдөлмөр амжилт хүсье. Мөн энэ шивэдэд байгаа бүх эцэг эхчүүдээ ийм сайхан хүүхдийнхаа сүлд модны наадамд үр хүүхдээ дагуулж хүрэлцэн ирсэнд бүгдээрэнд нь талархаж байна. Ингээд цаашдаа үр хүүхдүүдийнхээ төлөө гараа сунгацгаагаад бүгдээрээ сайхан нэгдсгээгээд энэхүү сайхан арга хэмжээд эцэг эхчүүд та бүхний хүрэлцэн ирж хүрэлцэн оролцож байгаарай гэж өрөөё. Хүүхдийн шинжил маш сайхан болж өндөрлөө. Ингээд би охинтойгоо хамт эхнэрийн хамт хүрэлцэн ирсэн. Хүүхдүүдийн дуулж бүжгэлж байгаа шүлэг уншиж байгаа үйл ажиллагаа маш их таалагдлаа. Ингээд маш их баяртай байна. Та бүхэндээ шинэ оны мэнд хүргэе.
Thank you.
Thank you.